안 보다 그런 돈. 아닌 돈. 슬기 이제 써. 너 인상 땡기신. 이게 이제. 슬기 써. 저기 이는 이제 셋더 파야 돼. 불 앞쪽 때. 아무나 슬기했어. 자, 다 근데 이놈들이 민디 고르기 신 코로나 바이러스의 халдварын нөхцөл байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар та бүхэндээ мэдээлэх өдөр тутмын өнөөдрийн 2020 оны 1-р сарын 27-ны мэдээлэл эхэлж байна. Өнөөдөр дэлхийд дахин бүртгэж байгаа коронавирус халдварын өнөөгийн байдал авч хэрэгжүүлж байгаа төр зөвсгөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. Мөн дараа нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Сергей Диордица гишүүн орнуудаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байгаа зөвлөмж арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. За, эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарга Боян Жаргал эмнэлгийн байгууллагуудын бэлэн байдал хэрхэн хангагдж байгаа талаар болон салбар дундын хамтын ажиллагааны талаар мэдээлэл өгнө. Халдварт өвчин судлалын үндэсний төвийн тандал судалгааны албаны дарга Амсэлма хариу арга хэмжээний бэлэн байдал хүсүүтийн одоо хийж гүйцэтгэж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. За, 2020 оны 1-р сарын 27-ны 10 цагийн байдлаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлж байгаагаар өвчлсөн хүний тоо 2796 байна. Нас барсан хүний тоо 80. За, үүнээс бүгд найрамдах хятад ард улсад 2761 тохиолдол, хилийн чандад бусад орнуудад 35 тохиолдол бүртгэгдээд байна. Нас баралтуудын хувьд, энэ 80 нас баралтын хувьд бүгдээрээ бүгд найрамдах хятад ард улсад бүртгэгдсэн байна. За, бүгд найрамдах хятад ард улсын эрүүл мэндийн яамны мэдээгээр 461 хүн сэхэн амьдруулах тасагт эмчлэгдэж байна. Бүрэн эдгэрсэн дараа 49 хүн байна гэсэн мэдээ өгтэй байна. Өвөр Монгол 7, Манжуурт 2, Шилийн голд 1, Ирээнд 4 сэжигтэй тохиолдол бүртгэгдээд байна. 1 сарын 25-ны бүртгэгдсэн байдал. За, Монгол улсад шинэ коронавирусын халдвар бүртгэгдээгүй. 1 сарын 25-нд салбар дундын багийнхны хийсэн үнэлгээгээр Монгол улсын шадар сайдын 8-р журмын дагуу хийсэн үнэлгээгээр эрсдлийн зэрэг дундаас өндөр шилжсэн байна. За, бүгд найрамдах хятад ард улсын 30 муж Макао, Хонконг, Тайван, Сингапур, Америкийн нэгдсэн улс, Солонгос улс, Япон, Непал, Вьетнам, Франц, Канада, Австрал, Малайз гэсэн 14 орнд халдварын тохиолдол бүртгэгдсэн байна. Сэжигтэй гэж үзэж байгаа 9 орн байгаа юм байна. Филиппин, Оросын холбооны улс, Мексик, Итали, Англи, Финланд, Герман, Колумб, Бразил. За, та бүхэнд 1-р сарын 23, 24-ны пүрэв баасан гаригуудад бид бас мэдээлэл хийж ажилласан байгаа. Ингээд 1-р сарын 24-нд
улсын онцгой комисс суралцсан байгаа. 1-р сарын 25-ны хагасын өдөр нийслэлийн онцгой комисс суралцсан байгаа. 1-р сарын 25-ны хагасын өдөр эрүүл мэндийн сайд, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч хамтран халдварт өвчин судлалын үндэсний төвийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг шалгаж зөвлөгөө өгж ажилласан байгаа. 1-р сарын 26-ны нэм гарагт өчигдөр засгийн газрын ээлжид бас хуралдаан хуралцсан байгаа. Ингээд улсын онцгой комиссын болон засгийн газрын хуралдаанаас гаргасан шийдвэрээс та бүхэнд багцаж танилцуулъя. За 1-р сарын 24-ны улсын онцгой комиссын хурлаас гарсан шийдвэрээр эрүүл мэндийн сайдад эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах, эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмжийн бэлэн байдлыг бүрэн хангаж, шаардлагатай тохиолдолд резидент эмчнэрийг бэлэн байдалд байрлахыг, иргэд олон нийтэд хандсан цаг үеийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг нэг цэгээс бодиттой хүртээмжтэй хүрэх үүргийг өгсөн байна. Боловсрол, соёлын шинжлэх ухааны спортын сайд Баатар Бүлэг ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг өмчийн хэлбэр харгалцахгүйгээр 2020 оны 1-р сарын 27-ны өдрөөс 3-р сарын 20-ны өдөр хүртэл түр хаахыг, өчигдрийн засгийн газрын ээлжид бас хуралдаанаар үүнийг өргөжүүлээд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, ихтэй сургуулиуд, секц дугуйлан дамжаа, мөн одоо автомат тоглоомын газар, физик тоглоомын газруудын үйл ажиллагааг мөн бүрэн хаах шийдвэр гарсан байгаа. Тогтоосон хугацаанд суралцагчдад сургалтын хөтөлбөрийн дагуу мэдлэг олох ажлыг цахим хэлбэрээр зохион байгуулах арга хэмжээ авахыг даалгасан байна. Шаардлагатай санхүүжилтийн асуудлыг шуурхай шийдвэрлэхийг сангийн сайд Хүрэл Баатарт. За ингээд бүгднайрамд хятад ард бусдаа хилдэг хилийн бомбтуудаар зорчигч тээврийн хэрэгсэл болон явгнаар зорчих иргэдийн хөдөлгөөний асуудлыг холбогдох ном журмын дагуу засгийн газрын хуралдаанаар хилдсэн шийдвэрлэх асуудлууд гэсэн ийм шийдвэрүүдийг гарсан байгаа. Ингээд өчигдрийн засгийн газрын хуралдааны шийдвэрийг манай хэвлэлийнхэн өргөнөөр дамжуулж бас мэдээлэлтэй байгаа ч гэсэн гол шийдвэрүүдийг дахин танилцуулъя. Шинэ коронавирусын эрсдлээс өрчин сэргийлэх, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах, эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмж, хувийн хамгаалалт хэрэгсэл, оншлуур ариутгал халдвар гүйцэтгэлийн бод судалдан авах, эмч эмнэлгийн мэрэгжлийн илүү цагийн хөлс унаа шатхуун шаарддагдах зардлыг засгийн газрын нөөц сангаас харахыг сангийн сайд Хүрэл Баатарт дипломат харилцаа олон улсын гэрээ хэлцээрийн хүрээнд бүгднайрамд хятад ард бусдаа хэллэх хилийн авто замын бомбоор зорчигч тээврийн хэрэгслэр болон явгнаар зорчих иргэдийн хөдөлгөөнд төр хугацаагаар хязгаарлалт хийх, хил орчмын дэглэм хяналтыг сайжруулах асуудлыг 2020 оны 1-р сарын 28-ны дотор шийдвэрлэхийг гадаад харилцааны сайд Цогтбатар хил хамаалал ерөнхий газрын дарга Гэмсүр нартаа алдах суугаа. Бүх шатны сургалтын байгууллагын хичээл, сургалтын үйл ажиллагааг төр хугацаагаар хаасантай холбогдуулан олон нийтийг хамарсан соёл биеийн тамирын нэгдсэн арга хэмжээ зохион байгуулахгүй байх, хүүхдийн зуслан болон тоглоомын газруудыг ажилуулахгүй байх, кино үзүүрийн газарт 18 наснаас доош насны хүүхдийг оруулахгүй байх арга хэмжээ авахыг аймаг нийслэлийн засаг дарга нарт даалгах суугаа. Шинэ коронавирусын халдварын нөхцөл байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар бүх нийтэд үнэн зөв мэдээлэл шуурхай өргөж байхыг эрүүл мэндийн сайд Сарангэрл халдвараас өрчин сэргийлэхэд чиглэсэн мэдээлэл сурчлагаа сэрэмжлүүлэг зөвлөгөөг хэвлэл мэдээллийн хэрэгслээр өмчийн хэлбэр үйл харгалзан шуурхай үн төлбөргүүд дамжуулах нэвтрүүлэх ажлыг зохион байгуулахыг засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дарга ганц зөрөгт даалгах суугаа. Амьсгалын замын цочмог халдвар томоо төсөлд өвчнөөр өвчлсөн 5 хүртэлх насны хүүхдэд эмнэлэгт эсвэл гэрээр асарсан ажил хөдөлмөр эрхэлж байгаа эцэг их асран хамгаалагчдад 5 хүртэлх хоногийн цалинтай чөлөө олохыг төсвийн байгууллагын дарга захирал нарт даалгаж хувийн хөвчлийн байгууллагын ажил олгогч нарт зөвлөсөгөө. Бүгднайрамд хятад ард улсын Ухаан хотод сурч байгаа Монгол иргэдэд татаж авах асуудлыг судалж шийдвэрлэх талаар холбогдох арга хэмжээ авахыг гадаад харилцааны сайд Цогтбатар зам тээврийн хөгжлийн сайд Инх хамглан нарт даалгах суугаа гэсэн ийм улсын онцгой комиссын болон засгийн газрын ээлжид бус суралдааны шийдвэрүүд гарсныг тав хүндөө танилцууллаа. А ингээд эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, халдварт өвчин судлалын үндэсний төв болон бусад холбогдох байгууллагууд 24 цагаар өндөржүүлсэн байдалд ажиллаж байна. Эрсдлийн зэрэг бол өндөрч шилжсэн байгаа. Энэ дашрамд бас хэвлэл мэдээллийнхээ хэрэгслэр дамжуулж та бүхэндээ хандахад үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор бол манай урд хуршид тохиолдлын тоо
одоо өдрөөр биш цагаар нэмэгдэж байгаа. Эрсдэд бол маш ойрхон бодитоор ирсэн байгаа. Гэхдээ мэдээллийг одоо мэрэгжлийн албаны хүнээс авч мэдээллийн найдваргүй их үүсвэрээс зайлсхийж сандарч төвдлгүй тайван байж өрх гэрийн төвшөнд та бүхэн өөрсдийн болон ойр дотныхоо хүмүүсийг хэрхэн хамгаалах мэрэгжлийн байгууллагуудаас өгж байгаа энэ одоо мэдээлэл арга дадал суралцаж ажиллах шаардлагатай байна. Хийх боломжтой зүйлсээ та бүхэн эдгээр зөвлөмж мэдээлэл үндэслэн хийгээрэй. Сенсац хөөх, сенсац тарах шаардлага байхгүй. Ер нь бол бас хэвлэл мэдээллийн хэрэгсэл ялангуяа цахим орчинд дарахад бол нэлээд одоо санамсаргүй зориудын гэдэг нь үл мэдэгдэх байдлаар одоо ташаа мэдээллийг илт ташаа мэдээллийг тараах явдал их байна. Тэгэхээр бас зөрчлийн тухай хуулийн 6-гийн 21 зааснаар хүний нийт төр алдар хүнд хуулийн этгээдийн ажил хэргийн нэр хүндийн гутаанд оромжсон худал мэдээллийг нийтэд дэлгэсэн эсвэл мэдээллийн хэрэгсэл нийтийн сүлжээгээр тараасан бол хувь хүнийг 2000 нэгжтэй тэмцэх хэмжээгээр торно гэсэн юм залт байгаа. Хамгийн гол нь энэ залтнаас гадна өнөөдөр бидний мэдээллийн сувгаа нэг байлгах, чөлөөтэй байлгах, бодитоо зөвлөгөө, сэрэмжлүүлгийг өгөх ийм шаардлага байх одоо энэ сувгийг маань ийм илт ташаа ач холбогдолгүй мэрэгжлийн бус гадна дотны одоо ийм үүсвэрээс авч тарааж байгаа бидний үйл ажиллагаанд бас хортоо сүргээр нөлөөлөх гээд байгаа учраас та бүхэндээ энийг дахин дахин сануулж байгаа маа. Зүгээр ганц жишээ дуртахад одоо нэг 38 секундын бичлэг тарж ийн энтер гээд юмнууд бол байгаа. Тэгээд та бүхэн бас авах гээхийн ухаанаар энэ асуудал хандж байгаа гэдэгт бид нар бол итгэлтэй байгаа. За ингээд хөтөлбөрийнхөө дагуу Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Ноён Сэргээд Яард цаг үрийн. Эхлээ мэдээлэл. Good morning, everybody. So, what I want to say, first of all, I was participating during this weekend together with minister, ministry staff, and also visit of NCCD, and we reviewed the preparedness of Mongolia, and I really feel myself much better than last week. I think Mongolia is really doing perfect job and prepared to the possible importation and response. So those data also which today I was sitting nearby Dr. Tsotbater, he shared, this is the most, I would say, latest data which WHO also have. Today we have 2,796 cases all over the world. Of them, 35 only outside China, and 80 deaths. Okay, so this is data the same between Ministry of Health and WHO. So we also trying now to keep this your updates regular for you to be completely informed. The good news again that now this week Mongolia will be completely equipped also with diagnostic capacity because our friends from Japan are sending us diagnostic reagents. Okay. Та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Коронавирусын дэлхийн гарч байгаа тохиолдлын тоо бол одоо цогтойтер даргаын хэлсэнтэй дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ажилхан байгаа. Та бүхэн сонссон 2797 тохиолдол гарсан байгаа. Эдгээрээс 80 нас барсан. Тэгээд хятадаас гадна 35 орн бас энэ өвчлөлийн тохиолдлыг бүртгээд байна. За та бүхэн бас мэдж байгаа хагасай өдөр 25-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага мөн эрүүл мэндийн яамны удирдлагын баг эрүүл мэндийн сайттай хамт хөсвөт дээр халдвар төвчийн судлалын үндэсний төв дээр очиж бэлэн байдлыг одоо газар дээр нь үзэж танилцсан. Тэгээд тэрний дараагаар бол бас ер нь бол бэлтгэл ажил сайн явагдаж байгаа юм байна. Бэлэн байдлын одоо шин сэргэж байгаа
халдвар болон цар тахлын бэлэн байдлын ажлыг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч тэр эрүүл мэндийн яамд одоо өдөр тутам хийгддэг ажил. Тэгээд тэр одоо ажлыгаа одоо яг жинхэн бодит байдалд нь оруулах энийг төлөвлөгөөндөө идэвхжүүлэх ийм ажиллагаа хийгдээд эхэлсэн байна. Тэгээд лабораторийн бэлэн байдлын хувьд ч гэсэн бид нар одоо бэлтгэлтэй болж байна. Энэ 7 хоногт онцлуураа аваад баталгаажуулах боломжтой болно. Тэгээд баталгаажуулсан одоо сорцоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын давалгаа лабораторитууд явуулж дахин баталгаажуулах ийм ажиллагаа явагдана. And today just I was a little bit late because I had teleconference with my regional office which updated me on the recent guidelines which I recommended to the all countries to start, and I'm confirming that all initial preparedness actions are implemented in Mongolia according to the all WHO recommendation. On addition of that, from our latest update you can see our very evolving recommendation and guidelines all the time, so we will be continuing sharing with them, and they are published on the website. It's also related to the strengthening of our screening activities and the entry and exit points. Thank you. And government is doing it very well. Саяны өнөөдрийн одоо хэвлэлийн хурал дээр бас жоохон оройтож ирсэн учир нь бол бид бүсийн захирал болон бүсийн мэргэжлүүдтэй бас видео конференц хуралтай байла. Тэгээд тэр уулзах хурлын үеэр одоо ярьж байгаа мэдээлэл нь манай оронд хийгдээд эхэлсэн байгаа. Жишээлбэл одоо бэлэн байдлын үйл ажиллагаа гэхэд эрүүл мэндийн яамнаас бол анх тохиол бүртгэгдснээс хойш одоо бүр 3 дахь удаагийн эрсдлийн үнэлгээ хийгдээ явж байна. Энэ эрсдлийн үнэлгээг бол Монгол улсын шадар сайдын 08 дугаар тушаалаар дагуу одоо эрсдлийн үнэлгээ хийгдээ тэрний ха дагуу хариу арга хэмжээний төлөвлөгөөндөө тодтгол хийгээд явж байна. Тэгээ бэлэн байдлын үйл ажиллагаа гэдгээр бол саяны хурал дээр ч гэсэн ярьсан зүйл бол одоо эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлыг хангах эмнэлгээ шалтгаалсан халдвараас айлуулахор сэргийлэх тэгээд хилийн мэрэгжлийн хяналттай хамтран хилийн нэвтрэх цэгүүд дээр тандалт скринийн судалгааг бол эрчимжүүлэх ийм үйл ажиллагаа орж байгаа маа. Тэгээд мөн байнга одоо хийгддэг бас нэг ажил бол олон нийт болон бусад салбарыг одоо нэгтсэн нэг мэдээлэлээр хангах явдал юм аа. That's all from me. За, санд цануу тав хүндийн өглөөний минь төрхийн юуны төрөнд иргэдэд зөв үнэн зөв мэдээллийг шуурхай хүргэх чиглэлээр хамтарч ажиллаж байгаа хэвлэл мэдээллийнхаа бүх байгууллагаас талархал илэрхийлье. За, бид бол эрүүл мэндийн яамнаас анхны энэ мэдээллийг авангуйтаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо боловсруулсан төр зөвлөмжийн дагуу бүх зөвлөмж заавраа боловсруулаад ингээд ажиллаж байгаа. Бүх зөвлөмж заавраа боловсруулж холбогдох эрүүл мэндийн бүх байгууллагуудаа түгээсэн. За, ингээд энэ чимлэгийн мэрэгжлтнүүдээ бүгдийн сургалтанд бол хамруулж эхэл шатраатаагаар сэргээх болон дадлагжуулах сургалтуудыг зохион байгуулж байна. Орон нутгад онлайнаар бид нар бол сургалтыг зохион байгуулж ажиллаж байгаа. За, эрүүл мэндийн сайдын албан даалгавар гарсан 19 гэсэн дугаартай энэ эмнэлгүүд бэлэн байдлаа хэрхэн хангах вэ? Эм чимлэгийн мэрэгжлтэн, эмнэлгийн хэрэгсэл, ариутгалын бодис, тоног төхөөрөмж хаан бэлэн байдлыг хангах талаар үүргэжүүлсэн ийм албан даалгаврыг гаргасан байгаа. За, үүнээс гадна бид нар бас холбогдох мэрэгжлийн эмч нарын багийг бүрдүүлээд ийм зөвлөх эмчийн багийг гаргасан тушаалыг мөн эрүүл мэндийн сайдын тушаалаар баталгаажуулаад одоо бол онлайнаар эмч нартай зөвлөгөө өгөөд ингээд сургалтыг зохион байгуулаа явж байна. Цаашдаа бид нар үнэхээр шаардлага гарах юм бол газар дээр нь очиж ажиллах зөвлөх эмч нараа мөн томилсон байгаа. За, мөн яамн дээр бол ажлын эсвэл тодорхой чиглэлүүдээр бол байгуулж ажилласан хэвлэл мэдээллийн чиглэлээр ямар үйл ажиллагаа явуулахын
эмнэлгийн тусламж үйлчилгээний чиглэлээр, тандал судалгааныхаа чиглэлээр, санхүү төлөвлөлтийнхаа чиглэлээр гээд ийм чиг чиг тодорхой ажлыг хариуцсан ийм ажлын хэсгүүдийг байгуулад ингээд ажиллаж байгаа. За бид бол энэ шинэ коронавирусын өнөөгийн байдал дэлхийн түвшинд ямар байна, бидний бэлтгэл ямархуу байгаа, бид одоо болзошгүй өрсөлдлөөс хамгаалахын тулд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж, цаашдаа ямар арга хэмжээ авах шаардлагатай байна вэ гэдэг асуудлаа Улсын онцгой комисс 24-нд Монгол Улсын засгийн газрын хуралдаанд 26-ны өдөр хэлэлцүүлж холбогдох шийдвэрүүдийг гаргасан. Сая манай цогтод арга энэ шийдвэрүүдийг бүгдийг нь бол хэлсэн байгаа. За эрсдлийн үнэлгээг бол холбогдох мэрэгжлийн байгууллагуудтайгаа хамтраад эрсдлийн үнэлгээгээ хийж байгаа. Энэ эрсдлийн үнэлгээ бол дундаас дээш өнөөдрийн байдлаар бол өндөр гэсэн энэ түвшинд байгаа нь гол нь бол бид нар энэ бүгд найрамд хятад ард улсын манай улстай хилэлдэг мужуудад өвчлөлийн тохиолдол бүртгэж байгаатай холбогдуулаад ийм бол эрсдлийн үнэлгээг бол хийж ажиллаж байгаа. За бидний гол анхаарах юм бол иргэд рүү чиглэсэн зөвлөмж зөвлөгөө хийх иргэд эннийг бол биелүүлэхэд бол чиглэж байгаа юм ба. Ерөөсө дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад улс оронд хэрэгжилж байгаа өгч байгаа гол зөвлөмж бол хамгийн гол нь гараа сайтар савандаж тогтмол угаа. Тэгээ зүгээр усан дүрээд орхих биш. Маш сайн савандаж тогтмол угааж байгаа ч гэсэн зөвлөмж байна. Хоёрдугаарх нь болохоор амны хаалтыг тогтмол хэрэгжүүлээрэ зүүж хэрэгтэй гэсэн энэ зөвлөмж. Гуравтх нь болохоор бусад одоо энэ өвчин гарсан улс оронд зорчихгүй бай гэсэн энэ гол гурван зөвлөмжийг бид бол энэ хэвлэл мэдээллийн бүх хэрэгслэр нийгмийн сүлжээгээр мөн бас үүрэн телефоны компаниудтай хамтарч хүмүүсийн гар утсанд бол мэдээллийг түгээж байгаа. За гар утсанд мэдээлэл түгээхэд хүмүүс бас Монгол үсгээр явуулаач гэсэн ийм зөвлөө санамжийг биднэрт өгсөн байсан. Энэ бол Монголын нөгөө гар утс хэрэглэж байгаа хэрэглэгчдийн маань хэрэглэгэн дээр Монгол үсгээр оцсон фонд нь танигддаггүй байх ийм зүйл бас байгаа учраас ухаалаг утас интернетээс энэ утасны хэрэглээтэйгээ холбоотойгоор бид нар энэ мэдээлэл бол одоо крил үсгээр шууд явах боломж бас муутай байгаа гэдгийг бас хэлье. За ер нь бол та нар бүгд л мэдж байгаа альва халдварт өвчин гарахад хамгийн гол ер нь улс орон даяар дэлхийн нийтээр баримтлагдах гол үндсэн дүрэн бол байгаа. Энэ нь юу вэ гэхээр мэдээллийн нэгдсэн удирдлагатай байх ёстой. За энэ нэгдсэн удирдлагаар бол бид хангаж ажиллаж байгаа гэж үзэж байгаа. А мэдээллийн урсгал бол нэг байх ёстой. Энэ нэгдсэн нэг урсгалыг зөв оновчтой бодит мэдээллийг шуурхаа хүргэхтэй бид бол анхаарч ажиллаж байна. Дараагийн нэг гол анхаарах зүйл бол хөдөлгөөнийг тодорхой хэмжээгээр хязгаарлалт хийж хямжих ёстой гэдэг. За энд бол бид нар яг энэ хилийн хяналтын байгууллагуудтайгаа хамтраад энэ хилээр орж байгаа гарч байгаа хөдөлгөөндөө бол өвчний анхны тохиолдол бүртгэгдснээс хойш маш сайн хяналтыг явуул тавьж ингээд явж байгаа. А энэтэй холбоотойгоор энэ сургууль цэцэрлэг үйлчлэл үйлчилгээний байгууллагууд тогломын газруудад энэ хязгаарлалтуудыг хийж төр хугацаагаар 3 сарын 2-ны хүртэлх хугацаагаар энэ тусгаарлалтыг бол сургуулийн хичээлийг бол ингэж хаасан байгаа. За онцлогооны хувьд бол бид хамгийн түрүүнд асуумж тандал судалгаа яг л дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ямар зөвлөмж өгч байгаа яг энийг дагаж л явж байгаа. Асуумжууд, тандал судалгаанууд хийж байгаа, бодит үзлэгүүдийг бол хийгээд бодит үзлэгээр маш өндөр халуунтай байгаа, ханиалгаж байгаа, бие сул байгаа, уушигны хатгаагаар хүндэрч байгаа ийм тохиолдлууд байна уу гэж энэ бүх үзлэгийг бол хийж байгаа юм байгаа. За том ер нь онцлогооны энэ вирусын онцлогооны талаар өмнө та нарт бүх мэдээлэл өгчээсэн. Манайх бол 21 үсгчийг бол илүү тодорхойлч чадж байгаа. 120 олон улс бусад байгууллагуудаа манайх бол энэ сүлжээгээр холбогдож ажиллаж байгаа. Шинжилгээгээ манайх өдрөл тутам бусад лавлагаа лабораториудад баталгаажуулж явж байгаа учраас өөрийнхөө улс орны онцлогоон дээр бас эргэлзэх зүйл бол байхгүй маа гэдгийг бас хэлье. За дараагийн нэг зүйл бол эмнэлгийн бэлэн байдал тэр сайдын батлсан албан тушаалыг албан даалгавар болон холбогдох тушаалуудыг үндэслээд бид нар бүх эмнэлгүүдээр тусгаарлах өрөөнүүдийн бэлэн байдлыг хангаж ажиллаж байгаа. За энд эрүүл мэндийн яамнаас болон халдвар төвчин судлалын үндэсний төвийн одоо тандалтын багийнхантай хамт эмнэлгүүдэд очиж үнэлж яг бэлтгэл байдал нь ямар байна, эм эмнэлгийн хэрэгслийн нөөц нь ямар байна, унаа шатхууны бэлэн байдал
мөн бас хэрвээ өвчний тохиолдол бүртгэлдээд ороод ирэх юм бол энд эмч мэрэгчлүүдний мэдлэг ямар байна, хэнийг хизээ яаж дайчилж ажиллахын нөөц маань ямар вэ, хэрвээ энэ өвчин бүр тархах юм бол бид нар аль аль мэрэгжлийн эмчнэрийг хаана хаана дайчилж ажиллах вэ гэсэн энэ төлөвлөгөөнүүдийг бол гаргаад ажиллаж байгаа. Эмнэлгүүдийн тоног төхөөрөмж, ялангуяа амьсгалын аппарат, хүчилтөрөгчийн аппаратууд, хүчилтөрөгчийн сүлжээнүүдийн үйл ажиллагааг бол ингээд хянаад ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. За, гадаадад байгаа оюутнуудын асуудлаас та нар энэ нийгмийн сүлжээгээр нэлээ яригдаад байгаа. За, бүгд нарамд Хятад ард улсын Ухаан бол 31 оюутан Монгол улсын иргэн байгаа гэсэн мэдээлэл бол биднэрт байгаа. За, энэ дээр бол гадаад харилцааны яам, зам тээврийн яам, эрүүл мэндийн яам болон халдвар төвчин судлалын үндэсний төвийнхэн бол холбогдох арга хэмжээг бол авч бэлтгэлүүдийг хангаа явж байгаа. За, бид бол Хятадын талтай бол холбогдож ажиллаж байгаа. За, юунд гадаад харилцааны яамны өгсөж байгаа мэдээлэлээр бол тэнд байгаа оюутнуудыг эмч үзлэгт бол хамруулах энэ бүх ажлыг бол Хятадын тал бол ингээ хариуцаад хийж байгаа гэж үзэж байгаа. За, бид хэрвээ Хятадын тал бол энэ олон улсын эрүүл мэндийн дүрмээрээ бидний бас энэ иргэний авах зөвшөөрлийг өгөх юм бол бид нар холбогдох арга хэмжээний дагуу иргэдэд авах бүх бэлтгэл ажил, нисэг баг, онгоц нисэх баг, мөн бас дагалдаж явах юм чимлэгийн мэрэгчлэлтэн давхар судлаачийнхаа бэлэн байдлыг бол ер нь бол хангаад ингээд ажиллаж байгаа. Гэхдээ иргэдэд хандаж хэлэх нэг зүйл байна. Хэрвээ энэ хөөгтүүдийг энэ иргэдэд бид нар татах ийм боломж гараад бид иргэдэд авсан тохиолдолд олон улсын дүрмийг л баримтлаж ажилнаа. Бид яг тусаарлна. Нууц үеиг дуустал бол халдвар төвчин судлалын үндэсний төвдөр бол тусгаарлтыг бол хийн. Тийм учраас энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр болон тэр иргэдийн ар гэр эцэг эхүүд хүүхдтэйгээ уулзсанч гэдэг юм уу, ингээд янз бүрийн байдлаар эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагаанд ер нь энэ холбогдох байгууллагуудын мэрэгжлийн хяналтын эрүүл мэндийн байгууллагын болоод бусад хилийн хяналтын байгууллагуудын үйл ажиллагаанд хүндрэл учруулахгүй маш хүндэтгэлтэй иргэнийхээ үүргийг биелүүлж ажиллахыг бол та бүхнээс хүсэж байна. Тэгээд хэвлэл мэдээллийн хэрэгслэр маш бодиттой үнэн зөв мэдээллийг л шуурхаад түгээхтэр бол бид анхаарч ажиллаж байгаа. Та бүхэн бас энэ чиглэлээр ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Бид бол иргэдэд айлгаж сандрахыг бол хүсэхгүй байгаа. Тайвшруулаад хит ийм назгааруулахыг хүсэхгүй байгаа. Яг бодит байдал ямар байгаа, иргэн ямар үүрэгтэй, ямар оролтоогоор харьцах ёстой бэ гэдгийг хэлж байгаа учраас иргэд өөрийнхөө болон гэр бүл үр хүүхдээ хамгаалах энэ ажилтаа бид нартайгаа хамтарч ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Баярлалаа. За, амстма доктор хатан төвчс өдөрт үндэсний төвийн танд судалгааны алба надаа. За, тэгэхээр бүгдээрээ өдрийн мэнд хүргэе. За, манай дараа нар ихчлэн одоо халдвар төвчийн судлын үндэсний төв эрүүл мэндийн яам Монгол улсын бэлэн байдлын талаар тодорхой мэдээллүүдийг өглөө. Тэгэхээр бид нар болвол эрсдлийн үнэлгээ гэдэг бол Монгол улсад уг халдвар зөөвөрлөгдөн орж ирэх эрсдэл хэр байв нэ гэдэгт үнэлгээ хийж байгаа. Өнөөдөр өвчин гарчаад үнэлгээ хийгээгүй орж ирэх эрсдэл хэр байв, Монгол улс бэлэн байна уу, бэлэн байхын тулд юу хийх вэ гэдэг дээр үнэлгээг бид нар урд төршид одоо өвчил бүрдэгдэж эхэлсэн өдрийн мэдээллийг авсан өдрөөс эхлээд хийсэн. Тэгээ одоо 3 удаагийн эрсдлийн үнэлгээ хийж энэ үнэлгээгээр бол тухайн одоо халдвар бүртгэгдсэн бүс нутагт өвчлөлийн байдал, за тархалтын байдал, хүндрэл, нас орлт, тохиолдлын тодорхойлолтоор одоо бүртгэгдэж байгаа өвчний тоо бол эрс нэмэгдэж байгаа учраас бид давтан давтан эрсдлийн үнэлгээ хийж бэлэн байдлаа хангах үйл ажиллагаагаа тохируулж явж байгаа маа. Энэ Монгол улсын шадар сайдын журмаар батлагдсан эрсдлийн үнэлгээ бол эрсдлийн төвшин бүр тохирсон хариу арга хэмжээ хэн яаж авах вэ гэдгийг тодорхой заасан байдаг учраас бид энэхийн дагуу үйл ажиллагаа явуулж ажиллаж байна. За, халдвар төвчин судлалын үндэсний төв бол олон улсын эрүүл мэндийн дүрмийн үндэсний зохицуулагч байгууллага учраас салбар хоорондын байгууллагуудын хоорондын харилцан уялдаа холбоог бэхжүүлэх, тэдрийг мэдээлэлээр хангах шаардлагатай үед дэлхийн эрүүл мэндийн байгууллагт 24 цагийн дотор мэдээлэх эрх үүрэг бүхий байгууллага. Энэ үүргийнхээ дагуу бид нар одоо энэ мэдээллийг хийх, аль болох одоо халдвараас сэргийлэх арга хэмжээг бол салбар хоорондын байгууллагуудаа чиглүүлэн ажиллах үйл ажиллагаа зохион байгуулж ирлээ. За, тэгэхээр бид нар өнөөдөр миний таа нүхтүүд гол хэлэх гэж байгаа зүйл бол түрүү манай дарга нар ярьлаа.
Бид одоо өнөөдрийг хүртэл энэ одоо сэжигтэйгээд авсан тохиолдлуудаа зөв оншилсан уу? Энэ төр асуудлаар одоо сошиалтар одоо буруу зөрүү мэдээл явж байгаа учраас тэнд би базрыг тайлбар өгье гэж бодож байна. Бид нар хилийн нэвтрүүлгийн хяналтыг сайжруулах бусад бүх дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Номхон талын баруун бүсийн улс орнуудаа ижилхэн одоо арга хэмжээг авч хилийн нэвтрүүлгийн болон хянаж байгаа. Тэгэхээр хилийн нэвтрүүлэг гэдэг нь буян тухай боомт байж байна. Вагоноор одоо хойд Алтан булгын боомт байж байна. Замын үүдийн боомт, бусад одоо боомтуудаар бүгд найрамд хятад ард улсын өвчл бүртгэгдсэн тухайн мөч нутгаас орж ирж байгаа өвчтнүүдийн эрүүл мэндийг хяналт тавьж өвчтнүүдийнхэн одоо эрүүл мэндийг хянахтаа энэ одоо өвчтнүүд илрэх зонхлох шинж тэмдгүүдийг асуусан асууж. За дээрэс нь бол бид нар онгоцноос буугаад ирэхээр нь бол термокамераар халууны нүцэх энэ үйл ажиллагаануудыг хийж байна. Бид нар онгоцонд явхад нь нисэх буудлын IPS програмаар бол онгоцонд одоо өвчтөн илрэх нь үү гэдгийг бол онгоцонд явхад нь мэдээлэл авч чадчихаа. За тэгээ энэ хэлбрээрээ яваад анх одоо 6-аас 8-аас хойш бол 6-7 өвчтнийг бол тусгаарлаж халдвар төвчин судлалын үндэсний төвд бол оншиг тодруулсан. За ингээдтэй бол буян тухай нисэх онгоцны буудлын дээр өвчтнийг тусгаарлаад манахаас одоо халдвартын төрөгний машин авчирч зориулалтын одоо бокс бүхий тусгаар тасаг палатандаа авчирч тусгаарлсан. За тэгээд оншлоход бол түрүү манай дарга нар хэллээ. Манай халдвар төвчин судлалын үндэсний төв Монгол улсын вирус судлалын лаборатори бол дэлхийн глобал сүлжээнд холбогдсон мэдээллийг солилцдог, шинжилгээгээ үргэлж баталгаажуулж байдаг ийм лабораторт. Тэгээд манай лабораториор бол одоо гол нь томоогийн улирал явуулж, томоогийн одоо дэгдэлт дэлгэх хэрэгтэй болж байгаа энэ үед томоогийнхаа халдвараар одоо өвчлж үгүй юу гэдгийг шинжлэх, томоогийн үүсгчийг үзэх, А, Б хүрээний вирусүүдийг үүсэх, дээр нь одоо амьсгалын замын цочмог халдварын вирусүүдийг үүсэх, нийт одоо 20 гаруй вирусүүдийг бол үүсэх хүчин чадал бүхий лабораторио. Түүнээс гадна манай энэ лабораториуд бол Японы засгийн газрын тусламж дэмжлэгтэйгээр, Японы халдвар төвчний үндэсний хүрээлэнгийн дэмжлэгтэйгээр Монгол улсад 4 салбар лаборатори аймагуудад ажиллаж байна. Орхон, Дархан, Ховд, Дорнод аймагт бол салбар лабораториуд маань мөн л одоо хилээрээ орж ирж байгаа сэжигтэй өвчтөн гарвал шинжлэх бас хүчин чадалтай байгааг та бүхэнд ойлгох хэрэгтэй. За одоогоор бол бид нар шинжилгээ хийгээд энэ одоо вирусүүдийн халдвар илэрч байна уу юу гэдгийг илрүүлэхэд ирсэн одоо 6-7 өвчтөнд бол цөмөрөнд нь томоогийн А хүрээний вирусүүд, Б вирус, амьсгалын замыг үүсгэж вирусүүд илэрсэн. Тэгээ илэрсэн гэдгийг бид нар одоо тухайн өвчтөнөө өвчтөе халуунтай хатгаатай орж ирсэн өвчтөнөө тухайн одоо вирусын халдвар гэж үзээд тэр вирусын халдварыг эмчилдэг эмчилгээгээр нь эмчилээд эрүүлжүүлээд гаргасан байгаа. Тэгэхээр манай лабораторийн шинжилгээ бол баталгаатай найдвартай. За түүнээс гадна бид түрүү хэллээ Японы засгийн газрын тусламжтайгаар үйл ажиллагаа явуулдаг гэд. Энэ одоо шинэ коронавирусын халдварыг шинэ коронавирус талдвар бол ер нь одоо шинэ байгаа учраас онцлогооны асуудал дэлхийн нийтийн анхаарлын төвд өндөр хөгжил бүхий улс орнууд бас эхний онцлогооны тестүүдийг гаргаж байна. Тэгэхээр бол одоо PCR тестийг бид нар одоо Японы засгийн газартайгаа хамтарч ажиллахын хувьд санал хүсэлтэй тавиад манай улсад одоо бас хэрэгтэй байна гэж хүсэл тавиад хамтран ажилладаг ажиллагааныхаа хүрээнд одоо өнөө маргаашгүй коронавирусыг онцлох одоо онцлогтой болох гэж байна. Энэ бол бас манай вирус судлалын лабораторийн хамтын ажиллагаа, тогтмол үйл ажиллагааны үр дүн. Яагаад Япон улс, Монгол улсад энэ шин гарсан тест онцлогоор өгч өгнө гэхээр бидний лабораторийн үйл ажиллагаанд итгэдэг учраас манай лабораторийн шинжилгээнүүдийг баталгаажуулж байдаг манай лавлгаа лаборатори учраас Монгол улс бол хийж чадна гэж үзэж гүн одоо хүндэтгэлтэйгээр бидний тусламж үзүүлж байгаа нь бидний бас бахархууштай үйл явдал болж байна. За тэгээ түүнээс гадна би эрсдлийн үнэлгээ Монгол улсад орж ирэх эрсдэл маш өндөр боллоо. Хил залгаа мууж, хил залгаа улс орнуудад уг халдвар бүртгэгдсэн учраас бид өнөөдөр эрсдлийн үнэлгээний өндөр гэсэн үнэлгээ ирсэн учраас бүгд бол мэрэгжлийн төв байгууллагууд, мэрэгжлийн одоо яамдууд идэвхтэй горимд ажиллана гэдэг ийм шийдвэр байдаг учраас бид 24 цагийн үйл ажиллагаанд орсон. 24 цагийн утас ажиллуулж байна. 24 цагаас хайшаал одоо сэжигтэй дуудлага гарна уу тэнд очиж тухайн өвчтөнд тусламж үзүүлэх бэлэн байдлаа хангачаад байна. За бид нар нэг юм онцлж хэлэхэд 24 цагийн утас ажиллуулахад манай ард иргэд маш итэвхтэй
уцнаас бол асууж авчаад за эхний үед бол одоо 5 10 20 байсан бол одоо хоногтой 140 50 200-аад хүн бол асуултаар асууж байна. Тэгэхээр бидний бас ярьж байгаа мэдээлэл ард иргэдэд нэг талтай хүрчээн гэсэн. Хоёр талдаа бол манай ард иргэд бас маш сайн ойлголттой энэ халдварын талаар өөрсдийнхөө болон бусдыг хамгаалахад бид одоо бэлэн байх ёстой гэдгээ мэдж байгаа бас олзох хөштэй бас нэг мониторинг хийж байгаа үйл ажиллагаа болж байгаа. Тэгэхээр энэ утсыг бол бид нар нээлттэй зарлаж байгаа 8008 6829 утсаар бол үйл ажиллагаа явуулж байна. За бид нар бол би нэг зүйлийг энд мэдээллийг байн гавчгаагийн хувьд нэг зүйлийг онцолж хэлэхэд бид нар урд нь одоо сэрэмжлүүлэг юм а явуулж байгаа хэрэг энэ өвчин маань томоо төсөвчөнтэй төстэй томоогийн одоо шинжээр илэрч байгаа шүү ард иргэдийн анхаар гэдэг зөвлөмжийг өгчсэн бол бас өчтрөөс энэ маань шин уучраас юм нэмэгдэж өөрчлөгдөд байгаа гэхдээ нэг өвөрмцөөр одоо бүр өөрчлөгдчихгүй нэмэлт мэдээлүүд орж ирж байна. Тэгэхээр бол бид нар бас энэ эмнэлзүйн шинж тэмдгийн коронавирус талдварын үед одоо хэт эрүүл мэндийн байгууллагын хүмүүсээс авч байгаа мэдээлэлээр гидс ходоодны хямрал тийм ээ суулгах, зүрх, ууршиг чэйжээр өвдөх энэ шинж тэмдгүүд бас эхний үед илэрчгаад тэгээд томоогийн хүндэрсэн хатгаа илэрээр явж байна гэж үзэж байна. Тэгэхээр би ягаад энийг хэлж байгаа гэхээр гадагшаар яваад ирсэн улсууд бүгд найрамд хятад ард улс ялангуяа өвчл бүрт бүртгэсэн улс орноор аялаад ирсэн хүмүүс маань иймэрхүү одоо ходоод гэсний хямралын шинж тэмдгийг илрүүл бас одоо өөрийгөө хянах эмнэлэгт үзүүлэх үйл ажиллагаагаа бас зохицуулах хэрэгтэй гэдгийг би сануулж хэлье гэж бодож байгаа юм аа. За тэгээд бид нар бол үргэлж бол 24 цагаар гадны тотны мэдээллийг авч улс орондоо бүх боломжийг хүлээж авч энэ халдварыг оруулахгүй байх тал дээр анхаарч ажиллаж байна. Тэгэхээр энэ бол маш их өргөн хүрээтэй тарж байгаа учраас орж ирэх эрсдэл маань их өндөр байна гэдгийг ард түмэн маань анхаарч бүгд сануулж хэлж байна. Байхыг тавьж байна. За тэгээд бид нар бол энэ халдварыг оруулахгүй байх тал дээр анхаарч ажиллаж байна. Тэгэхээр энэ бол маш их өргөн хүрээтэй тарж байгаа учраас орж ирэх эрсдэл маань их өндөр байна гэдгийг ард түмэн маань анхаарч бүгд сануулж хэлж байна. Байхыг тавьж байна. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвдөр гаднаас эмч мэрэгчлэн бол дайчлаагүй байна. Ер нь энэ бол эрсдэл учраас хэрвээ одоо эрсдэл болоод халдвар бүртгэгдэж орж ирээд байдал одоо нэлээд хүнд болоод ирвэл нөөцийн судалгаа гэж хийдэг. Бид нар нөөцөө бүрдүүлэхийн тулд оюутнуудаа судалгааг нь авч одоо хүн хүчний шаардлагатай үед оюутнууд тэтгэврт гарсан эмч нараа өөр одоо арай хөнгөн ажиллаж байгаа улс хувийн хвшлийн эмч нараа ажилуулна. Тэгэхээр бид нар нөөц төлөвлөгөөндөө энэ хүмүүсийн ажил болохоор одоо бэлтгэлийг бол хангаад сургалтанд одоо хамруулах үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм аа. Цэнг асууч амсгалаа. За сон сөрөн газар байгаа хүмүүс бол яг одоо халуураа биний тэр шинж тэмдгийн өсрүүл өөрөөр энгийн төвөд чинь ингээд бас нэг халууны урд бид арай нэг ослох боломж юм байна. Тэгэхээр Монгол улсын тухайд хөдөө орон нутгад бүр малчин малчин ирээд их байгаа шүү дээ. Тэгэхээр тэдгээрийг ер нь яаж хэмжиж байгаа юм бэ шүү дээ. Сумын эрүүл мэндийн төвийн эмч нар бид нар онлайнаар сургалт хийсэн байгаа. Тэгэл бүх сумуудад хариуцсан багийн эмч нар бол ажиллаж байгаа учраас бид нар тэр чиглэлээрээ зөвлөгөөгөө явуулж байгаа. Наадэрс санийх төр нэмэж асууж байна. Одоо чинь бидний хувьд яг тавсгуудын бол дунд зэргийн эрсдэлтэй ус байсан бол хоёр хоног тамхи өндөр зэргийн өндөр эрсдэлтэй болчихсон шүү дээ. Тэгэхээр ер нь яг эрслийг тооцоод харахад хэрвээ өвдсөн ч юм уу за өвчнээ сิจгтэй тохиолдолд за би эргүү өнийх бол надад илэрлээ гэхэд ямар аз хэмжиж байгаа юм бэ? Нэг бол тэр эмнэлгээс нэмэлгүй би хандаж эмнэлэг хийх юм байна. За эмнэлгээс нэг юм уу юуэд намайг үсээ тусгаарлах юм уу? Эндээ ямар аргатай? За бид нар маш их асуулт асууж байна. Тэгэхээр бид нар бол ер нь өвчл бүртгэсэн цагаас хойш ард иргэдэд сэрэмжлүүлэг хүргүүлж байгаа. Тухайн иргэн маань одоо ямар нэгэн хүндэрсэн хатгаа тийм миний сая хэлсэн эмнэлзүйн шинж тэмдгийг илэрхээсээ өмнө тэр иргэн маань одоо хавтал болж үгүй юу гэдгийг судлах хэрэгтэй гэдгийг дэлгэрүүлэх үндэсний байгууллага зөвлөж штэ. Өвчл бүртгэсэн нутаг дэвсгэртэй нутаг дэвсгэр улс орноор аялаад ирсэн өвчтөнтэй хавтал болсон тийм ээ. Тим иргэн хүндэрсэн хатгаа би энэ одоо хүндрэх юм бол аль болох одоо өөртөөгөө хавтаж ойртох хүний тоо цөөн байлгах үүднээс маш хүнд байвал аль ойр эрүүл мэндийн байгууллага дуудах хэрэгтэй. За хөнгөн ингээд гадуур явжсэн бол одоо маска зүүгээд бэлгийн өмсөөд тэгээд эрүүл мэндийн байгууллагатай хамдах ийм зүг чиглэлийг бид нар эхснээс хойш хилээд байгаа шүү дээ тийм үү? Ер нь бол хандаж очих хэрэгтэй гэж ойлгоод байна. Би биеийн байдлаас болоод байна шүү дээ. Би хүнд байвал түргэний дуудаж үзүүлэх хэрэгтэй. Үнэхэрийн одоо миний түрүүний хэлсэн яг өвчтөе хүнтэй хавтчаад өвчтөе хүнтэй үйлчилжсэн хүнтэй тэр эмнэлзүйн шинж тэмдэг илэрсэн хүнтэй хавтлуулсан бол өөрийгөө тусгаарлаж дуудах хэрэгтэй, түргэн дуудах хэрэгтэй гэдгийг би хилээд байгаа. А зүгээр байжгаад гинтх одоо ханьд том хөрвөл бид эрүүл мэндийн байгууллагатай хамт нь шүү дээ. Шууд та хурдтай нар юу вэ?
олон нийтийн хамт сургууль ажиллагаагийн шийдвэрүүдийг гаргалаа. Тэгэхээр яг одоо цэцэг ус бол одоо уухаа цаамсрын баярыг боловч гэдэг чинь юм харж байгаа юм. Тэгэхээр томоор ус одоо 2 сарын 25 6-аас нас сар шинийн баяраа хэлэхэд байна. Яг энэ үед чинь болохын хол байрыг хүмүүс ингээд хоорондоо ингээд яг сүлжээ болоо явах гэж байна. Тэгэхээр энэ нөхцөлд ер нь Тэгэхээр зүгээр ганц коронавирус биш ер нь шинэ халдвар гэдэг тохиол танаас санах хэрэгтэй. Шинэ юм шинэ халдвар хамуугийн одоо цардахч ялгаагүй шинэ юмд бол хүн бүр мэдрэг байх нь тийм ээ. Бид нар өөр одоо томоогийн вирусүүдтэй бол дархалтай ч байдаг юм уу? Тийм учраас шинэ халдвар учраас халдварлах индекс бол өндөр байна. Ягаад гэвэл хүн бүр тэр мэдрэг байх нь шүү дээ. Хоёрдоогт бол бид нар энэ халдвар одоо энэ өвчил бүртгэж байгаа улс оронд өдрөөс өдөрт маш түрэн тархацтай тархаж байгаа учраас бид нар тархах одоо юу нь бол маш өндөр байна гэж үзэж байгаа юм. За тэгэхээр одоо энэ вирус маань яг тэг ингийн гэдэг нь бас тодорхой судлагдаагүй хязгаарлагдмал байгаа. А ер нь бол коронавирусын төрлийн вирус байна гэдгийг тогтоочод байж байна. Тэгэхээр хамгийн гол нь одоо шинэ юм учраас хүн ард маань мэдрэг байгаа хинч тусч болоо гэдэгт бол асуудал байна. За хоёр дахь асуулт тэн хариултах тий. Олон нийтийн үйл ажиллагаа гэдэг бид нар энэ дээр бол үзүр үйлчлэгээ тоглоулах олон нийтийг хамарсан хурал зөвлөгөө уулзалт тэнцээ энэ бүгдийг бол оролцуулж янз бүрийн одоо дугуйлын секцүүдийг бол ер нь 20 гэж үзэж байгаа. А иргэдэд өгч байгаа зөвлөгөө бол бид нар хүүхдүүдэд дагуулад олон нийтийн газраар олон хүн цугларсан газраар энэ төр явахыг бол аль болохоор зогсоогооч гэсэн шийдвэр өгч байгаа. За энэ 3 сарын 2 гэдэг хугацааг бол бид нар яагаад гаргасан юм бэ гэхээр хамгийн нэгдүгээр тэн томоогийн одоо энэ өвчлөл нэлээ өндөр байдаг ийм үйлрэл. Хоёрдугаарт бол бас энэ Азийн уламжлалт цагаан сар энэ уламжлалт баяр болж байгаа энэ хугацаа тооцоод 3 сарын 2 гэдэг хугацааг бол хэлсэн байгаа. За ер нь бол энэ эрсдлийн байдал маань ямар байх нь энэ өвчлөл бусад байдлаас шалтгаалаад яг одоо Монгол хүн цагаан сарын баяр нь огт тэмдэглэхгүй байх юм аа гэх юм уу тэмдэглэе гэсэн шийдвэрийг бол бид нар бол тухайн үед нь бол гаргана гэж үзэж байгаа. За. Төрөний асуудал дээр нэг хэлсэн. Төрөний асуудал. За, сайн эндээс асуусан асуултан дээр нэг зүйл бас дутуу байна. Энд нэг байна. Ер нь бол нас баралтын хувьд асуулаа, халдварлалтын түвшин индексийн хувьд асуулаа. Тэгэхээр бусад төрлийн коронавирустай харьцуулж манад бол одоо 4 төрлийн коронавирусыг тодорхойлж ажиллаж байгаа. Дэлхийн нийтийн түвшээсэн одоо 2 төрлийн коронавирустай харьцуулж авч үзэх юм бол SARS 2003 онд гарсан SARS-ийн нас баралтыг бол 9-16% гэж тэмдэглэн үлдээсэн байдаг. Мерсиг бол 30-40% гэж тэмдэглэл үлдээсэн байдаг. Одоогийн байдлаар бүгд найрамд хятад ард усад тохиолдсон 80 нас баралтыг нийт одоо өвчтөний тоо кейстэй харьцуулж үзэхэд бол энэ нэг 2.1 хэдэн хувьтай байгаа юм. Гэхдээ энэ бол ямар ч одоо тийм эцсийн дүгнэлт биш. Тоо баримтууд бол маш одоо хурдан өөрчлөгдөж байгаа учраас асуусан учраас хэлж байгаа юм. Халдварлалтын индекс гэж байдаг. SARS-ийн үед бол халдварлалтын индекс ойролцоогоор 3-таа байсан гэж үзэх юм бол энэ шин төрлийн коронавирусын халдварлалтын индекс одоогийн байдлаар Lancet болон New England Journal of Medicine гэсэн энэ хоёр бидний гол одоо барьдаг эрдэм шинжилгээний өгүүлэлтүүд дээр хэвлэгдсэн сүүлийн хэд өнөрт хэвлэгдсэн 4 өгүүлэлтээс авч үзэхэд 1.4-с 2.5% байгаа. Тэгээд дахиж хэлэхэд одоо судалгаа шинжилгээний ажил бол бүгдээрмт хятад ард ус болон бусад газар маш ихтэй явж байгаа учраас энэ тоонууд бол одоогийн байдлаар гэж дандаа тодтолтой явж байгаа та бүхэн бас ойлгоно. Маргааш нөгөө онцлог Японоос ирнэ гэсэн үг нь дэсэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг энэ онцлогийн тухай бүх газрын бүтээмжтэй өвчлөлт чадвар хэдэн одоо тоо шигтэй ерөнхийдөө. За амсэлма дараа амны халтны ус нөгөө асуулт дээр яагаад за тэгээ. За сайн хоёр асуултаа эхлээд хариулъя. Онцлогийн хувьд бол
бид маргааш гэхэд Монгол Улсад Японы халдварт өвчин судлалын үндэсний хүрээлэнгээс хамтын ажиллагааныхаа хүрээнд оруулж ирэхээр яг одоо ажиллаж байна. За тооны үед бол нэг эхний ээлжинд бол нэг 200 шиггийг бол бид нэр оруулж ирэх баг. Тэгээд дөрван амсалмаа доктор хэлсэн. Бас тусгай тоног төхөөрөмж афра шаарддаг энэ бол манад байгаа. Манайхан бас буруу зөрөө ойлголттой байх шиг үлээ. ABI 5700 гээд одоо бодит хугацааны PCR гэж бид нар хэлдэг. Тэ PCR машин, ферментийн гинжин уруулын ийм оператор бол үзэн. Энэ манад бол холбогдох одоо тохиргоо юм нь хийгдсэн бэлэн байж байгаа. Манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн лавлгаа лаборатори дээр. Тэгвэл бид бол урьдчилсан оншоо 24 цагийн ер нь вакцинд гаргаад тэгвэл Япон улс руу заавал чанарын баталгаа ажилтанд явуулах байгаа. За хоёрдугаар асуулт нь маскн дээр бол маскн дээр бол одоо та бүхэн бас мэдж байгаа манай аптекууд им ханган нийлүүлэх байгууллагууд бол ер нь хувийн байгууллагууд. Бид бол одоо нийслэлийн эрүүл мэндийн газар эмийн холбооттой хамтарч манай эм үйлдвэрлэл технологийн газар ажиллаж байгаа. Нөөцийг бий болох үн нэмэхгүй байх тал дээр. Тэгээ энэ тал дээр бол бид нэр маш тодорхой тоо судалгаа гаргаад ямар шаардлага тавьж яаж хамтарч ажиллагаа талаараа маргаашийн мэдээллийнхээ цаг дээр танилцуулна. Дотоодын үйлдвэрлэгч нар байгаа. Мөнхийн тун компани жишээлбэл өдөртөө 40 сая маск үйлдвэрлэж байгаа. За одоо бас та бүхэндээ бас нөхөнтэй болох үднэс зарим нэг нэрийг дурдж байна. Энэ нь бол их шаардлага. Монгол маск гэдэг компанид бол одоо шүүлтүүртэй яг чанарын шаардлага хангасан маск доороо 100 сая шиг байж байгаа чихтэй. Тэгээ ер нь бол зарим нэг аптекуудад маскны дутагдал үүсэж яхихыг үүсэхгүй. Гэхдээ энэ асуудал дээр бол одоо бас тооцоо судалгаатай ажиллана гэдэг та бүхэн хэлсэн. Үн нэмсэн бол ямар ажилтнаас болчих юм бэ? Нэмсэн байх гэдэг нь 5700. За шууд хариуцлага тооцох ирэх бол одоо эрүүл мэндийн яамд байгаа эсэхийг хэлж мэдэхгүй. Маргаашийн мэдээллийн цагаар цөмөрөө энэ талаар бас үргэлжлүүлж ярилцъя гэж байна. Баярлалаа.